За шинэ оны мэндэ манайхаа охины ордныхоо та бүхэндээ 26 оны эхний өдрийн дөнгөж шинэ гарсан шинэ оны мэнд хүргээд тэгээд 26 оныхоо ерөнхий төлөв байдлыг танилцуулъя. Тэгээд ташрамд бол хэлэхэд 6 подкастыг хийж эхэлсэн цагаас эхлээд бол надтай хамт байсан, өнөөдрийг хүртэл хамт байгаа үнэнч астролог сонирхогчдод баярлалаа гэж хэлье. Тэгээд цаашдаа бас 26 оныхоо туршид 6 төлөв байдлуудаа хамтдаа сонсоод илүү сонирхолтой, илүү бүтээлчээр энэ бүхнийг ашиглаад явах байхаа гэж найдаж байна. За та бүхэндээ баярлалаа. За ингээд 26 оны ерөнхий төлөв байдлыг яриад явчихъя. За ерөнхийдөө бол асуудлыг маш том зургаар харах юм бол энэ бол таны бүхэл амьдралдаа юм бүтцийн шинжилэлт хийнэ гэсэн. Бүтцийн шинжилэлт томоор харах юм бол маш том бүтцийн шинжилэлт хийх юм уу гэж байна. За тухайлбал нүүх, засвар хийх, ажил амьдралын хуваараа өөрчлөх, гэр бүлийн доторх зохион байгуулалт, үр харилцах, дахин хуваарлах иймэрхүү ирж байгаа юм байна. За ерөнхийдөө бол энэ нар болон сар хэртэлтүүдийн циклийг бас энд бас үргэлж авч үзэх хэрэгтэй байдаг. За тэгэхээр 25-аас 27 он бол яг нар сар хэртэлтийн цикл охины ордонд маш хүчтэйгээр өрнөж байгаа бас юм уу яа. Загсны ордныханд бас зарим нөлөөтэй, дээрээс нь охины ордонд бас хүчтэй нөлөөлж байгаа. За жишээлбэл 25 оны яг өнгөрсөн оны 3 сараас эхлээд 27 оны 2 сар хүртэл бол амьдралын хэв маяг арга барил, ажиллах арга барилыг дахин өөрчлөх, өөрөөр хэлбэл форматлах ийм процесс явагдаж байна гэж та бүхэнд үзэж байгаа юм байна. За 27 оны 2 сараас эхлээд бол энэ бүх 25 онд болсон энэ олон цикл, энэ олон хэртэлтүүдийн нөлөөгөөр гарсан үр дүнгийнхаа эцсийн дүгнэлтийг гаргаад өөрчлөлтийнхоо ололт, амжилт нь юу вэ гэдгийг хэмжиж ойлгохын боломж олдно гэж байна. За тэгэхээр 25-аас оноос эхэлсэн 3 сараас эхэлсэн энэ өөрчлөлтийн циклийн дотор нь энэ 26 он явж байгаа болохоор бүх юмнийг жишээлбэл яг ийм болох нь гэдэг ингээд томоор харчих боломж бас тэр болгон хэцүү байж бас магадгүй. Гэхдээ л таавал яг ийм өөрчлөлтийнхөө дотор явж байна гэд ойлгочих болох нэ. За 26 оны ерөнхийдөө бол 26 оны 8 сард бол энэ бүх өөрчлөлт шинжилтээс гадна та хуучин орхих, дуусгах ёстой тэр шилжилтүүдээ бүрэн хийгээд хуучин бүхнийг орхиод гарах юм уу гэж 8 сарын 18 хүртэл. Өөрөөр хэлбэл таны хуучин дүр зурагч нь таны өөрийн хуучин бие гэдэг. Энэ чинь хэдийнэ та биш болсон. Та цааш шинээр өөрийгөө гарч ирсэн гэдгийг 8 сарын 16-наас эхлээд илүү тодор харж болно гэж юм л та. Жишээлбэл таны хуучин хийж исэн ажил үүрэгч гэдэг юм уу те. Хуучин хийж исэн тэр нэгэн төсөлч гэдэг юм. Эсвэл таны хэв загвар биш ч өөрөөс амьдрал хэрэгжүүлдэг. Энэ бүхэн бол яг тэр хэвээрээ урагшлал үргэлжлээл явах. Тийм төгсгөл нь 8 сарын 18 гэж үзэж болох юм. Хэдийгээр та бүх юмыг хуучнаараа үргэлжилж байна гэж бодож байгаа боловч хэдийнэ энэ өөрчлөлт тусаад цаашийн өөр төвшөнд гарч байгаа гэдгийг та мэдрэх болно гэж. За энэ үед явах гэхээр таны ирээдүйд харагдахгүй байгаа тэр бүх зүйлийг дуусгах, зогсоох, ач холбогдлыг нь үнэхээр үе өнгөрсөн юм байна гэдгийг ойлгох тийм хүчтэй мэдрэмж төрөх юм байна. За энэ ирээдүйд энэ хамааргүй. Миний энэ ажил бол ирээдүйн тэр төсөл төлөвлөгөө, миний ирээдүйн тэр тэнд байна гэсэн төр зурагт энэ бүхэн багтахгүй маа гэсэн юм аа бүгдийг дуусгаад, буулгаад, пауз зогсоох хэрэгтэй болж байгаа юм байна. За энэ бол 8 сарын 18 хүртэл үргэлжлэх процесс шүү. За Тэнгэрийн ван гараг бол таны 10 дугаар гэрт орж ирж байгаа юм байна. Тэгэхээр энд бол 10 дугаар гэр гэдэг бол таны ажил, амьдрал, нийгмийн статусыг хэлж байгаа юм.
За тэгэхээр энд бол өөрчлөлт хэдийгээр ингээд удаан яваад байгаа ч гэсэн ерөнхийдөө өөлөл энэ ажлын статус гэлтхэн одоо ажлаас халагдах, ажил үйлчлэгээний чиг баримж өөрчлөгдөх, ажлын нөхцөл өөрчлөгдөх гэдэг юм уу? Иймэрхүү өөрчлөлтүүдийг бол та гинтийн тийм өөрчлөлтүүд ураан буюу Тэнгэрийн ван гараг гэдэг бол дандаа гинтийн имийг санал болгож идэг. Бодож байгаагүй. Гинтхэн зүйл маш удаан хугацаанд хуримтлагдсан тэр зүйл чинь гинтхэн нэг л өдөр өөрчлөгдөж. Ийм одоо учрал тохиолдол бас бүрдэж магадгүй гэсэн байна. За ер нь бол энэ 25 оны хамгийн гол өөрчлөлтийн талбар бол 7 дугаар гэр буюу харилцааны салбар. За энэ дээр бол хайр дурлалын харилцаа, нөхөрлөлийн харилцаа, бизнесийн түншлэлийн харилцаа. Энэ бүх зүйл бол дандаа цоошин шатанд гарна маш огцом тийм өөрчлөлт. Шинжлэлтийн юм уу өрнөж байна гэж. За тэгээд тэр дээр дурдсан 8 сарын 18 энэ гэсэн үеудууд 18 28 энэ гэдэг бол 28-нд бол сар хэртэх юм байна. Тийм учраас энэ үед бол тэр өөрчлөлт 7 дугаар гэр буюу харилцааны салбарт өөрчлөлтийн маш том доод илрэл бол 8 сарын 18-наас 28-ны хооронд өрнөнө гэсэн байна. За гол талбар харилцаа гэсэн. За өөр нэгэн одоо 25 26 оны маш том нэг чиглэл, хоёр дахь том чиглэл бол ажил амьдралын өдөр тутмын амьдрал 6 дугаар гэртэй холбоотой ажил болоод өдөр тутмын амьдралтай холбоотой энэ чиглэл. За энэ мадгүй ажлаа солино, ажлын нөхцөлчийн өөрчлөлтөөс гадна амьдрах орчин ахуйн нөхцөлчийн шинжлэгдэж магадгүй гэсэн мэт. Жишээлбэл зарим нь нүүдэг, зарим нь дотоод зохион байгуулалт одоо шинэ өдөр тутмын хийж хөвшсөн ажил өөрхийн хуурт чинь том өөрчлөлт зохион байгуулалт орж ирэх ийм магадaltaй гэсэн байна шүү. За тэгээд оны эхний 6 сар хүртэл бол нийгэм одоо олон нийтийн ажлын хүрээнд бол бас маш таатай боломжууд гарч ирнэ гэж л да. Яагаад гэвэл энэ үед бархас байд гэдэг гариг одоо жишээ бүхнийг ивэдэг, тэтгдэг, дэлгэрүүлдэг, хөгжүүлдэг. Энэ бархас байд гариг гэдэг гариг таны 11-р гэрт байна. 11-р гэр гэхээр бол баг, хамт олон, үзэл бодол нэгтэй хүмүүс интернет төслүүд худалдаа арилжаа бизнесийг харуулдаг. За тийм болохоор энд бол маш том өөрчлөлт, тэгээд дээрэс нь өсөлт дэвшлүүд гарч болох нэ гэж. За зарим нэгэн хүмүүс бол одоо хобби маягаар нэмэлт орлого олох маягаар одоо хийж исэн энэ ажил нь жинхэнэ чиний өөрийн чинь бизнес болж ийм хуурах боломжуудыг бархас байд гарагийн нэлээгээр танд олгож магадгүй. Ийм зүйл өч байдаг бол та энэ дээр анхаараарай гэсэн байна. За санхүү мөнгөний тухайтад бол санчир гариг, далайван гариг, Сатурн буюу Нептун гэдэгтэй. Энэ гариг бол таны 8 дугаар гэрт орж ирж байгаа юм байна. За санхүүгийн тухайтад бол тэгэхээр санчир гариг чинь хатуу сахилга батыг илэрхийлдэг. Дүрм, журам, өөрчлөлт, хязгаарлалтыг дандаа хариуцдаг учраас энд магадгүй санхүүгийн хувьд нэлээд хариуцлагатай хандах хэрэгтэй байх. Зээл байгаа бол тэрийг төлөх. Бусдын өмнө хүлээсэн үүрэг хариуцлага байгаа бол тэрийг санхүүгийн одоо мөнгө санхүүгээр хэмжигддэг бол тэрийг нэн дарыг гүйцэтгэхийг танаас шаардах юм үе гэж байна. За магадгүй энэ үед бол томох худалдаа авалт хийх, хуримтлал үүсгэх, жишээлбэл хүүхдийн боловсрол зориулах, байр авахч гэдэг юм уу те. Нэг иймэрхүү төлөвлөгөөнүүд гарч ирэх байх. За тэгээд дээрс нь анхаарах хэрэгтэй энэ зүйлд байх юм бол одоо хамтын мөнгө одоо хамтарсан компани ч юм уу тэрэнд хөрөнгө эзэмшдэг юм эсвэл гэр бүлийн хамтын өмч хөрөнгө байгаа бол энэ дээр амлалт өгөх, маш хурдан баяжих энэ төр гэсэн санал хүлээж аваад л хамтын мөнгөө тийш нь оруулчих чинь тэр магадгүй юм байна л да. За ийм хурдан баяжин гэсэн иймэрхүү санал хүлээж авах бол том боломжтой хандаарэ. Олон дахин хэрэгцүүлж бодоорой гэсэн байна шүү. За ингээ мөнгө санхүүгийн тухайтад бол юм байх нь. За хайр дурлал харилцааны тухайтад бол за дахиад л 8 сарын 18. Энд бол кармын хүчтэй нөлөө ирж байна л да. За кармын чиглэл хүчтэй болно гэж
За энд бол нөгөө 8 сарын 18-наас болохоор ер нь бол өнгөрсөн одоо 25 оноос эхлээд кармын загла буюу урдах кету урд загла гэж хэлдэг те. Энэ бол дандаа карм өнгөрсөнтэй холбогддог. Энд шилжиж байгаа юм. Энэ шилжээд 8 дугаар гэрлөө орж байгаа. За тэгэхээр энэ бол 8 дугаар гэрлөө шилжиж байгаа боловч энэ эцсийн шатны тэр хүчтэй өөрчлөлтийн шинэ холбоо одоо гэрлэлтч гэдэг юм уу? Тиймэрхүү боломжийг эцсийн одоо цэг дээрээ ирсэн байгаа энэ үедээ бас нэг тийм өөрчлөлтийг амлаж бас багдгүй гэж. Гэхдээ энэ үед бол зарим нэгэн хүмүүс хитрхи огцом шийдвэр гаргаж хандлагатай гэнэлтэй. Жишээлбэл одоо дөнгөж сайхан учирсан хүмүүс дахиад шууд маргааш гэрлэеч гэдэг юм уу те. Аль эсвэл харилцаа жоохон асуудал үүсчихсэн бол шууд салъя гэх мэт те. Нэг иймэрхүү огцом өөрчлөлт бас гарчиж магадгүй. Ийм үе юм байна их бас энэс боломжтой. Ягаад гэвэл энэ 18 сар 18 гэдэг бол яг тэр энэ оны хэртэлтийн маш онцгой 18-аас 28-ны энэ маш коридор үеийг шилдэг те. Яг хонгол 18 сар яг ийм үе. За энэ үйл бол онцгой боломжтой байх хэрэгтэй гэсэн. Ийм төлөвийг танилцуулж байгаа юм. За эрүүл мэндийн тухайд бол Далайн гарыг таны 6 дугаар гэрт гарч ирж байгаа. 6 дугаар гэр гэдэг бол ажил. Гэхдээ өдөр тутмын байнгын хийдэг таны ажил. Дээрэс нь эрүүл мэнд. За тэгэхээр энд бол эрүүл мэндэ анхаарах ёстой гэж бодож байгаа мөртлөө за хизээ эвчлүүлэхин дээрвэ хэдий дэмжлэгийг илвэ гэж бодож байгаа болвол энэ он маш сайн үе. За тэр тусмаа 1 сарын сүүлч. Жишээлбэл 1 сарын 20-оос хойш ангараг гарыг далайн гарагт нэг гэх юм л далайн гэдэг чинь бол асар их удаа хэл хязгааргүй далайтай гис гэдгийг харуулдаг шүү дээ. Тэгэхээр энэ циклийн үе. Энэ бол маш хүчтэй. Тэгээд байсан гал махбодтой Марс гарагт буюу ангараг гарагт нэгдэж байгаа юм. Энэ үед одоо жишээлбэл эмчилгээ эхлэх хаалгаа гэдэг юм уу одоо яралтай зарим нэгэн одоо тийм зүйлүүд хийх сайн гэж шүү. Харин яралтай биш л бол одоо 5 сарын 26-наас 10 сарын 3-ны хооронд бол ямар нэгэн мессеж хэлбэр ч юм уу эмнэлгийн одоо тийм процедурыг төлөвлөхгүй байсан дээр шүү гэсэн байна. За тэгээд хойд занглаа жилийн 2 дугаар хагас хойд занглаар раах уу бархас байд гарагтай одоо багшийн нөлөөгөөр хойд цаглааны нөлөө ихсэн гэж байна. Цаглаа гэхээр бол раах уу гэдэг бол дандаа ирээдүйн үеч хэлдэг. Тийм болохоор энд бол бас тухайн өмнөд цаглаа, хойд цаглаа гэдгийн утга учирыг бас өмнөх миний одоо оруулсан мэдээлэлээс харж ирсэн бол энэ дээр бас анхаарчих зүйтэй. За тэгээд яг энэ үе 20 дугаар асуушаас 6 дугаар сард болох үйл явдлуудыг тухайн үед нь бас хэлээд байна. За үйл хөдлөх хөрөнгөний тухайтад бол нөөх гэр орноо засварлах өмчлөлтэй холбоотой бичиг баримтыг бүрдүүлэх хэмтэр гэсэн энэ үйл явдлууд бол нэлээ идэвхтэй өрнөх ийм жил гэж 3-6 сарын 30-наас эхлээд бол бархас байд гарагийн таны 12 дугаар гэрт орчиж байгаа юм. За бархас байд гараг гэдэг бол дандаа өдлөх, дэвжих, өсөх, тэлэх, хөгжих энэ үйл явдлыг илэрхийлдэг учраас 12 дугаар гэр гэдэг бол та жишээлбэл аялах, сурах тэгээд дээрэс нь одоо гадаад түнштэйгээ илүү харилцах, альсвал одоо боловсрлоо дэвшлүүлэх, дээрэс нь одоо өөрийн сүсэг бишрэлтэй холбоотой тэр нэгэн одоо итгэл бишрэлтэй холбоотой тэр асуудал руу илүү анхаарлаа хандуулах гэдэгт таатай юм уу ирнэ. За дээрэс нь бас энэ үед хүүхдийнхаа боловсролд амьдрах орчинд нь ажиллах нөхцөлд нь тэр бас анхаарч тэр бүхнийг шинжлэх тогтжуулахын явдалж бас гарч магадгүй гэсэн байна. За хойд занглаа гэдгийг түрүүн бас хальт дурдчихсан. За тэгэхээр таны 6 дугаар гэрт одоо таны хойд өнгөрсөн жил бол 7 дугаар гэрт байсан шүү дээ. Тэгэхээр одоо хойд занглаач 6 дугаар гэрт ороод ирж байгаа учраас энэ бол таны эрүүл мэнд дээрээс нь өдөр тутмын
байнга хийдэг ажил төрөлтэй холбоотой асуудал өгдөг учраас энэ салбарт маш их өөрчлөлт хийх тийм хүчтэй сэтэл төрнг юм л дээ. Ер нь жишээ заримдаа хувийн шалтгаантай яг хуваа өөрөө л тийм тийм хүсэл төрлөг альсвал зарим нь гадны нөхцөл байдлын улмаас өөрөө ирэхгүй л энэ гэр орноо нөө хөшилжүүлэх засвар хийх тавилга өөрчлөх энэ төр гэсэн тийм альсвал эрүүл мэндийн нөхцөл байдалтай онцгой анхаарах энэ төр гэсэн иймэрхүү үйл явдлуудыг илүү чухлаар тавигдаж эхэлж магадгүй гэсэн байна. За энэ хүрээд Мөнхний ордны 26 оны ерөнхий толиг байдлыг танилцууллаа та бүхэн. Энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Дараа уулзъя баяртай мэдээж бусдтайгаа хуваалцаад лайк, шеэр хийгээд subscribe дараарай. Баярлалаа.